Сайн байцгаана уу хүн үзэгчтэй. Манай Defacto мэтгэлцээн эхэлж байна. Төрийн бус байгууллагын тухай хуулийн өөрчлөлтөө иргэний нийгэмд сөргөөр нөлөөлөх үү? Ийм сэдвээр явагдана. Иргэний нийгэм бол төрөөс хараат бус иргэдийн бүлэг өөрсдийнхөө ашиг сонирхлын төлөө хамтран ажилладаг ардчлалд заавал байх ёстой тулгууруудын нэг. Бидний суур эрхийг хэлбэршүүлдэг энэ талбарын гол оролцогчид бол төрийн бус байгууллагууд. Өнөөдөр Монгол улсад 20-од мянган төрийн бус байгууллагууд бүртгэлтэй, хагас нь бол идэвхтэй гэж үздэг. Ингээд хууль зүйн дотоод тэргийн яамнаас ашигын төлөө бус хуулийн этгээдийн тухай хууль гэж гаргах гэж байна. Энийг боловсруулад их хурлд очсон байгаа. Тэгэхээр иргэний нийгмийн байгууллагууд болон яамнаас уг хуулийн төслийг хилэлцэх санал бодлоо нэгтгэхээр нэлээд хэдэн уулзалт хийсэн байгаа. Тэгээд хуулийн өөрчлөлт нь тэгээд иргэний нийгэмд сөргөөр нөлөөлөх үгүй юу гэдгийг тодруулахаар иргэний нийгмийн төлөөлөл болон хуулийн төслийг боловсруулагч талуудыг ураад байна. Иргэний нийгмийн төлөөллийн талаас миний баруун гар талд Шагдар сүрэнгийн Ш.Ариунаа Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбооны тэргүүн Дорн дахны дээд сургууль сэтгүүлч мэргэжлээ төгссөн хүмүүнлэгийн ухааныг сургууль бизнесийн удирдлагын магистр МҮОН-ийн эдийн засгийн сургуулийн хүн ам зүйн докторант 2003 оноос Монголын эмэгтэйчүүдийн холбооны хэвлэл мэдээллийн албаны дарга 10-аас 13 онд Монголын эмэгтэйчүүдийн холбооны гүйцэтгэх захирал 14 онд Монголын эмэгтэйчүүдийн хөдөлмөрийг дэмжих холбоог санаачлан үүсгэн байгуулагч. За миний зүүн гар талд байгаа эрхэм бол П.Сайнзориг хууль зүйн дотоод тэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга Отхон тэнгэр их сургуулийн эрх зүйч мэргэжлээр төгссөн Австралийн New South Wales-ийн их сургуульд хууль зүйн магистр мөн Австралийн Carrick College-д аялал жуулчлалын чиглэлээр төгссөн. 12 оноос энэ байгаль орчин ногоон хөгжлийн яамд ногоон хөгжлийн бодлого төлөвлөлтийн газрын мэргэжилтэн 15-16 онд их хурлын тамгын газар хууль зүйн байнгын хорооны ажлын албаны зөвлөх 16 оноос хууль зүйн дотоод тэргийн яамны хууль зүйн бодлогын газрын дарга. За ийм хоёр эрхэм оролцож байна. За одоо бид дөрмийнхаа дагуу эхлээд энэ тухайн хуулийн өөрчлөлт иргэний нийгэмд сөргөөр нөлөөлөх үү гэдэг асуудлыг нөлөөлнө гэж одоо их Ш.Ариунаа таныг үг хэлхийг урьж байна. Дараа нь та тусдаа 5 минутаар өөрсдийнхөө гол санаа хэлнэ үү. За баярлалаа. Тэгэхээр төрийн бус байгууллагын тухай хуулийн шинжилэн найруулагдж байгаа хувилбар нь ашигын төлөө бус хуулийн этгээдийн тухай хууль гэсэн нэрээр орж иж байгаа. За энэ дээр бол таны хэлсэнчлэн нэлээд хэдэн хилцүүлэг бол болсон. Гэхдээ энэ дотор бид хэдийн одоо харж байгаагаар өргөн баригцаа хуулийн төсөлд харж байгаагаар бол хэд хэдэн зүйл нь одоо энэ хууль хэрвээ батлагдах юм бол иргэний нийгмийн байгууллагуудад богино болоод урт хугацаанд тодорхой хэмжээний хүндрэлүүд учруулнаа. Тийм учраас бид энэ бол дэм болохгүй маа гэдэг талаас нь харж байгаа. За энэ дээр нэгдүгээрт юу хэлэх гээд хамгийн нэгдүгээрт нь иргэний нийгмийн байгууллага гэж өөрөө хин юм бэ? Энэ юу вэ гэдгийг бид нэр тодорхойлох шаардлагатай болно. Хуучин төрийн бус байгууллагын одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа төрийн бус байгууллагын тухай хуулиараач энэ бол холбоосон хоршоо гэдэг иргэний тухай хуулинд бол оруулсан байсан. Өнөөдөр таны дурдсанчлан 20 мянган гаруй энэ төрийн бус байгууллагууд гэж нэрлэдэг байгаа эдгээр байгууллагууд маш олон төрлийн хэлбэр үйл ажиллагааны чиглэлтэй ийм байгууллагууд явж байгаа. Гэтэл энэ бол одоо дахиад бүртгэл дээрээ ч гэсэн асуудал үүсгэсэн байдаг судалгаанууд ч гэсэн харуулсан байна. Гэтэл одоо бол өргөн баригдсан хуулиар энэ бол тийм цэгцэрхээр харагдахгүй байгаамаа. Харин дээрээс нь энэ дээрс юу харагдаж байгаа гэхээр богино хугацаанд өөр юу харагдах вэ гэхээр нэг жилийн дотор за төрийн бус байгууллагуудын дотоод өөрсдийн зохион байгуулалтын ажлуудад нэлээд оролцсон. Жишээлбэл холбоо гэхэд нэг жилд нэгээс доошгүй бүх гишүүдийн хурлыг хийнэ гэж. Энэ бол иргэний нийгмийн байгууллагууд зарим байгууллагууд боломжгүй ийм хугацаа. Тэгэхээр энийг бол үүсгэн байгуулж байгаа тэр холбооны удирдлага юм өөртөө сайн дураар нэг зүйлс өөртөө мэднэ үү гэхээс биш
Энэ бол боломжгүй. Жишээлбэл Монголын эмэгтэйчүүдийн холбоогт 95 жилийн түүхтэй 21 аймагт салбар зүрхтэй энэ байгууллага бүх гишүүдийн хурлаа жилдээ нэг бүтээл 5 жилдээ нэг удаа хийдэг. Энэ бол одоо Монгол улсын газар нутгийн байршлаас шалтгаалаад. Гэтэл энэ маань эргээд ямар сөрөг үр дагавар үүсгэх вэ гэхээр зэрэг эдгээр хязгаарлалтууд ороод ирэх юм бол бид нэг жилийн дотор шинжилсэн бүртгэлд хамрагдах ёстой. Хуулийн дагуу эдгээр нь явагдаагүй байх юм бол бид одоо татан богдох юм руу очиж байгаа. Хоёрдугаар нь дампуурах гэсэн ойлголтууд явж байгаа. Тэгэхээр эргээд энэ дээр юу хэлэх гээд байна гэхээр дампуурах гэдэг нь одоо би бол хуульч хүн биш та нар уучлаарай. Гэхдээ дампуурлын тухай хууль эднэрээр ойлгоход дампуурах гэдэг нь бол нэг хамгийн гол зүйл нь төлбөрийн чадваргүй болсон байхыг илэрхийлж байгаа. Гэтэл иргэний нийгмийн мөн чанар ч өөрөө иргэд сайн дураараа ажиллаж идэг. Заавал бүртгэгдээгүй цалин мөнгөтэй хамаагүй төлбөр мөнгөтэй ажил хамаагүй энэ ажил явж идэг. Жишээлбэл хүний эрхийн форум гэж байдаг. Энэ 10 гаруй жил болж байна. Энэ бол бүртгэгдсэн байгууллага биш. Сайн дурын форум нэгдсэн энэ байгууллагууд 2 удаа нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн хороонд хөндлөнгийн илтгэлээ явуулчихсан. Энд бид нар ямар нэгэн мөнгө төлбөр тавиад явдаггүй. Тэгтэл одоо энэ дампуурах гэдэг ойлголт бол иргэний нийгмийн ойлголттой чинь яаж уялдах юм бэ? Энийг бол бид нар энд бол бид одоо иргэний нийгмийн байгууллагууд зохимжгүй зүйлээ гэж ийм мэтчлэн зүйлүүд нь бол нэгдүгээрт богино хугацаанд бид нар цөрөг үр дагавар авчирнаа. Урт хугацаанд уул нь бол энэ иргэний нийгмийн байгууллагууд энэ хуулиас юу хүлээж ирсэн бэ гэхээр зэрэг одоогоороо иргэний нийгмийн байгууллагуудад санхүүгийн ямар ч дэмжлэг төрийн бодлого байхгүй байгаа. Гэтэл 20,000 хүртэл хөгжсөн байна гэдэг. Эндээс бид нэр юу хүсэжсэн байг бол төр маань энэ иргэний нийгмийн байгууллагын талаарх баримтлах бодлогоо тодорхойлж гаргаад зарчмаар тогтоод тэгээ яаж дэмжих юм, юуны төлөө дэмжих юм гэдэг нь гарч ирээсэй гэж харсан. Гэтэл энэ бол зүгээр одоо дүр хэсэгсэн маягийн болцсон байна. Жишээлбэл тэр иргэний нийгмийн дэмжих зөвлөл гэж байгаа. Тэр зөвлөл нэг сантай байх юм шиг байгаа. Бид нар анх ойлгохдоо олон улсын туршлагууд ч гэсэн тийм байдаг. Төрийн тодорхой чиг үүргийг гүйцэтгэх мөнгийг тэр санд төвлөрүүлээд тэр сангаар дамжаад нийтэд тустай үйл ажиллагаа хийж байгаа байгууллагуудыг дэмждэг. Жишээлбэл Австрали улсад ийм зөвлөл байдаг. Улсын төсвөөсөө мөнгө нь хийгддэг. Тэр төсвийн мөнгийг яаж үр дүнтэй хуваалцахыг сан шийддэг. За тухайлбал Австрали 2018 онд гэр бүлийн хүчирхээлтэй тэмцэх чиглэлээр улсын төсвөөс зарцуулсан мөнгөнд багассан байна гэж иргэний нийгмийн байгууллагууд тэмцэл хийгээд тэр мөнгөө нэмүүлж исэн. Тэр мөнгөний хуваарлалт хэрэгжилтийн үр дүнг энэ зөвлөл хариуцдаг. Энэ маркер бол өндөр хөгжилтэй орнууд явдаг. Гэтэл манай зөвлөл яасан? Энэ дэрэгдэх сан маань ердөөсөө олон улсын тусламж хандварс бүрдэн улсын төсвөөс дэмжиж болно гэх 3-4 тийм зүйл нь орсон байх ч гэдэг. Тэгэхээр энэ бол иргэний нийгмийн байгууллагыг төрөөс дэмжихгүй байна гэдэг ойлголтыг. Дараагийн нэг санхүүжилтийн маш том дэмжлэг бол энэ татварын орчны дэмжлэг байдаг. Гэтэл энэ дээр бол үзэл баримтлал дээрээ өмнөх хуулиудад байсан одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ажилуулсан бол тэгээ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагад хандуулсан бол тодорхой хэмжээний орлогоос татвараас чөлөөлдөг зэрэг заалтууд байсныг устгасан байна гэдэг. Үзэл баримтлал дээрээ болохоор зэрэг иргэний нийгмийн байгууллагыг татварын орчноор дэмжих юм шиг тусгацсан. Тэ үзэл баримтлал дээрээ. Атал энэ хуулийн дээрээ бол тэр дэмжлэг орж ирсэнгүй. Тэгэхээр энэ бол үндсэндээ юу гэж харагдаж байна гэхээр урт хугацаанд дээр нь яг иргэний нийгмийн байгууллагыг дэмжих гээд байгаа биш юм байна. Дээрээс нь ноцтой асуудлууд гэж бидний харж байгаа зүйл болохоор зэрэг энэ улс төрийн намрууд дэрэгдэх байгууллагуудаа яах юм бэ? Хоёрт нь мэргэжлийн холбоо гэж хэнийг хэлээд байгаа юм бэ? Гуравт нь эдийн засгийн холбоо гэж хэнийг хэлээд байгаа. Энэ хуульд зааснараа эдийн засгийн холбоо гэдэг бол ашигын төлөө ажиллаж байгаа байгууллагууд өөрсдийнхөө ашигын төлөө бус байгууллага байгуулж болно гэж ийм юм заасан байна. Энэ нь эргээд юу хэлэх гэж байна гэхээр зэрэг томоохон халаасны байгууллагууд эсвэл нөгөө том компаниуд иргэдээ иргэний нийгмийн байгууллагууд байгуулад ажиллах боломжийг дахиад хуульчлаад өгчлөө. Эднэндээ яагаад заавал ашигын нийтэд тустай үйл ажиллагаа руу сонирхоод байгаа юм бэ? Нэг үг хэлэхэд төрөөс тэр дэмжих гээд байгаа ганц хоёрхон тэр дэмжлэгийг бас хүртэх гээд байгаа юм шиг ийм хардлагуудыг дагуулдаг байгаа. За их баярлалаа. За та яагаад энд иргэний нийгмийн хөгжилд энэ хууль чинь сөргөөр нөлөөлөхгүй гэж үзэж байгаа. За би тодорхой бас үндслүүдийг хэлье. 1992 оны үндсэн хууль батлагдсанаас хойш бас Монгол улсад иргэдийн одоо эвлэлт нэгдэх эрхийг бас баталгаажуулсан томоохон нэг хууль бол 97 онд батлагдсан төрийн байгууллагын тухай хууль юм аа. Мэдээж энэ хууль бол түүхэн цаг үед бас үүргээ гүйцэтгэсэн, одоо ч бас гүйцэтгэж байна. Тэгэхдээ өнөөдрийн бас 97 оны одоо энэ хуулийг баталж явах үеийн одоо нийгмийн эдийн засгийн болоод одоо хүний хөгжлийн асуудал нэлээд өөр түвшинд очсон байна. Эндээс аваад үзэхэд хуулийн одоо боловсруулах хэрэгцээ шаардлага өнөөс гарч ирж байгаа. За өөрөөр хэлэх юм бол 97 онд одоо хууль батлагдаад 98 онд үндсэндээ 1075 одоо төрийн байгууллага хойжсэн бол өнөөдрийн байдлаар одоо 21600 орчим төрийн байгууллага энэ секторт явуулж байгаа.
Тэгэхээр бидэд бас нэг зүйлийг бас энэ дээр тодтогч авч үзмээр байгаа. Иргэний нийгэм гэдэг бол нэлээд өргөө ойлголт. Энэ бол одоо бас бидний өнөөдөр ярьж байгаа ашигын төлөө бус хуулийн этгээд буюу холбоо сангаас гадна улс төрийн нам. За эргээд одоо үйлдвэрчний эвлэл, сүм хийд. За иргэд бас нэг хуулийн этгээд байгуулахгүйгээр нэгдэж одоо явуулж байгаа энэ үйл ажиллагаа зэрэг нэлээд юм томоохон хүрээндээ ингэж бас одоо хамаарах ойлголт байж байгаа. Тэгэхээр бидэд энэ дээрээс ямар ч байсан энэ чиглэлдээ явуулж байгаа холбоо сонгийнхаа асуудлыг эрх зүйн орчныг сайжруулъя. Энэ өөрөө иргэдийн эвлэлт нэгт эрхийг баталгаажуулах үндэс болох юм а гэдэг зүйлээс энэ хуулийн төсөл боловсруулах гэж байгаа. За энэ хуулийн төслийг одоо боловсруулад яг ямар асуудлыг шийдэх гээд байгаа юм бэ? Ямар ололтыг баталгаажуулж үлдээх гээд байгаа юм бэ гэдэг зүйлийг би бас тов шийдвэрээр хэлье гэж бодож байна. Нэгдүгээрт одоо бидэд бас төрийн бас агуулга гэдэг нэр томьёоноос эхлээд бас одоо явсан байж байгаа. Энэ бас эргээд тодорхой салбарын ойлголт хөгжлийг яхад бас нэлээд асуудал дагуулж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ төрийн бас байгуулга гэдэг ойлголт маань кампани хамаарах юм шиг ийм одоо логикийн ойлголтууд явдаг. Тэгэхээр 1997 оны үндсэн хууль төрийн бас байгуулга хууль батлагдсанаас дараагаар 2002 онд иргэний хууль маань батлагдсан байдаг. Энэ иргэний хууль дээр ашигын төлөө бас хуулийн этгээдийн хэлбэрийг тодорхой заасан буюу үүнд бол үндсэндээ холбоо сан хоршоо гэдэг зүйлүүдийг оруулчихад байгаа. Тэгэхээр энэ хуулиар бас нэг орж байгаа өөрчлөлтөөр хоршооны асуудлыг бас ашигын төлөө оруулж байна. Өөрөөр хэлэх юм бол хоршоо бас хөгжих, санхүүгийн үйл ажиллагаагаа явуулах, зах зээл дээрээс бас санхүүжилт босгоход бол одоо бас дэлхийн нийтийн чиглэлийн хандлагын ашигын төлөөлөгөө орж байгаа гэдэг ийм зүйлээр бас энэ асуудал шийдэгдэж байгаа. За дээрэс нь бас түрүүн Ш.Ариунаа дарга маань хэлж байна. Мэдээж энэ хуулийн этгээдийн бас дотоод асуудал руу хит орж байгаа юм шиг үстэй гэдэг. Тэгэхээр энэ тодорхой судалгааны дүнгээс дотоод засаглалын асуудал үндсэндээ төрийн бас байгууллагын хэмжээнд бол МҮОНРТ гэдэг зүйл гарсан. Өөрөөр хэлэх юм бол хэдийд яаж хуралдах гэдэг нь мэдэгддэггүй. Энэ нэг хүний холбоо юм уу? Эсвэл гишүүдтэй одоо яг шаарснаар хуралдах хэрэгтэй юм уу? Энэ өөрөө эргээд энэ орчин өөрөө төрийн бас байгууллага гэдэг ойлголтыг мөн чанарыг бас алдагдуулж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр хатуу уулчлах гэдэг зүйл бол байхгүй. Дүрмдээ өөрөөр заагаагүй бол жилдээ ямар ч нэгээс доош одоо хуралддаг ч гэдэг юм уу. Ийм зохицуултууд бол орж ирнэ. За мэдээж бас дараагийн нэг шийдэж байгаа томоохон асуудал юу гэхээр ерөнхийдөө энэ төрөөс санхүүгийн дэмжлэгийг тодорхой болгоё. Энэ өөрөө эргээ санхүүжчдийн орчин бас маш тодорхойгүй явсан байна гэдэг бол хэд хэдэн судалгаар гарсан. За 2004 онд хууль зүйн дотоод хэргийн яамнаас хийжсэн судалгаагаар бол нэг үндсэндээ 60 орчим хувийн санхүүжилт нь гадаад улсаас буюу гадаад улсын төрийн бас байгууллага, олон улсын байгууллага санхүүжж исэн бол өнөөдрийн тоо 67. За төрийн дэмжлэг 2% болон бусад одоо хандив тусламж гэх юм уу ийм бус зүйлүүдээр эзэлж байна. Тэгэхээр бидэд энэ салбарын бас нэг одоо хөл дээрээ тогтоох, мөн чанараар ажиллах санхүүжилтийн асуудал. Энэ дээр бас татварын асуудлыг бид дараа нь бас ярьж болох байх гэж бодож байна. За мөн одоо төрийн зарим чиглэлийг шилжүүлэх асуудлыг олон жил ярьлаа та. Эргээд энэ данхар төр энэ одоо төрийн зарим чиглэлийг одоо төрийн бас байгуулах хувийн хвшлэр хийх асуудлыг яриад л байдаг. Цаасан дээр концепц байдлаар үлдээд л байдаг. Мэдээж одоо бас агц дэвшилтэй ганц нэг зүйлүүд бол бий. Гол төлөв тэр холбоотууд нь юу гэхээр хуультай төрийн бас байгууллагууд байгаа. Одоо хуульчдын холбооч гэдэг юм уу, өмгөөлөгчдийн холбоо, натраатын танхим, за хөрөнгийн үнэлгээний институт ч гэдэг юм уу. Ийм хуультай одоо төрийн бас байгууллагууд нь төрийн зарим чиглэлийг шилжүүлж авч болоод байхад бид бас одоо асуудлыг бас бодиттой хандаж энэ данхар төр гэдэг юм уу, төрийн албаа агчдыг нэмэгдүүлэхгүй байх. Төр өөрөө эргээд энэ бас хүний нөөц санхүүжилтийг дэмжих замаар энэ төрийн бас байгууллага зарим чиглэлийг гүйцэтгүүлэх энэ эрх зүйн орчныг бол шийдэх ёстой. Энэ бас нэг удаа хуулийг шийдэж байгаа нэг гарц байгаа. За дээрэс нь бас мэргэжлийн холбоодын асуудал байна. За холбоог бол байгуулж болно. Үүн дотроо эргээд яг мэргэжлийн холбоо гэдэг зүйлийг бас ярихаас өөр арга байхгүй. Өнөөдөр нэг одоо этгээд хүртэл өөрийгөө мэргэжлийн холбооны тэргүүн гэдээ явж байгаа тохиолдол бол амьдрал дээр хүртэл нэлээдгүй байна л та. Тэгэхээр энийг бас бид шийдэх. За эргээд энэ одоо хууль тогтоомжийн хуулиар захиргааны ерөнхий хуулиар ч гэсэн салбарын эрх ашиг мэргэжлийн холбоотой төлөөллийг оролцуулна гэдэг нэг этгээд үү эсвэл массыг хамарч чадж гинүү гэдэг бас шалгуур үзүүлэлтийн асуудал тодорхой болох үднэс энэ хуулийн төслөөр тодорхой зохицуултууд орж байгаа. За эдийн засгийн холбоо гэдэг зүйл байна. Энийг бас хардаж ярьж байна. Гэхдээ өнөөдрийн одоо төрийн бас байгууллагын хуулиар иргэд хуулийн этгээд одоо үндсэндээ ашигын төлөө бас хуулийн этгээдийг байгуулах хэрэгтэй байж байгаа. За өнөөдөр бодит амьдралаар эдийн засгийн холбоонууд байна. Банкны холбоо, нефт импортлогчдын холбоо, гих зэрэг за худалдаа аль бүрийн танхимыг ч бас хийж болно. Энэ чиглэл рүү ордог ийм холбоодын асуудал байж байгаа. Тэгэхээр энэ холбоодын асуудлаас гадна энэ төрийн зарим чиглэлийг шилжүүлэх энэ салбарын хүрээндх асуудлуудыг шийдэх гэж. Өнөөдөр та бүгд бас мэдэх бах. Төрийн шалгалтын тухай хууль дээр тодорхой мэргэжлийн хяналтын зарим чиглэлийг төрийн байгууллага хийж болно гэсэн мөртлөө одоо хүртэл энийг хэрэгжүүлээгүй. Тэгэхээр энэ хуулиар бид нар магадгүй худалдаа аль бүрийн танхимд тодорхой чиглэлийг мэргэжлийн хяналтын чиглэлийг шилжүүлээд тэр одоо асуудлаа хянаад эргээд энийгээ бас төрдөө тайлгнадаг байх. Энэ гарцыг бас энэгээр нээж ийнэ гэсэн үг. За дээрэс нь хамгийн чухал нэг зүйлийг бас хэлмээр. Нийтэд тусдаа үйл ажиллагаа. Үүний зам татвар ямар үйл ажиллагааг нь бид дэмжих юм бэ? Өнгөрсөн хугацаанд дандаа хэлбэр
хуулийн этгээдийн зорилго талаас нь бидэд татврын хөнгөлөлт үзүүлэх гэж одоо хичээж ирсэн бол энэ бас асуудал дагуулд юм байна гэдгийг судалгааны дүнгууд гарч байгаа. Өнөөдөр нээлттэй нийгэм формоос гаргасан юм судалгаа байна л да. Энэ дээр өөрчлөлт урьдсан байгаа. Өөрөөр хэлэх юм бол тодорхой яг үйл ажиллагааг ингэж татврын хөнгөлөлт үзүүлэхгүйгээс хавтгаад нь ингэж төрийн бас байгууллага ч гэдэг юм сан холбоо татвар хөнгөлөлөө чөлөөлнө гэчихэр энэ өөрөө мөн чанар дээр нь нөгөө ашиг олгож байгаа хүмүүс орж ирж тоглож халахвчилж тоглоом болчиход байгаа. Тэгэхээр энийг нэг талдаа гаргах шийднэ гэсэн хуулийн бас зорилт явж байгаа. Тэгэхээр энэ дээр бас ямар талбар дээр үлдэхүүхээр өнөөдөр нийгэмд одоо яг тодорхой нийт тустай үйл ажиллагаа ган жаргалсан шиг жалуучууд. Одоо тэр тодорхой хүүхдийн асрамжийн төвүүд байгуулж байна. За эргээд хүч хэрхээлийн үндэсний төвч гэдэг юм уу. Ийм тодорхой үйл ажиллагаа нийт тустай үйл ажиллагаа явуулж байгаа энэ тоглогчид энэ дээр үлдэх ёстой. Тэрнээс биш энэ нэрийг ашиглаж одоо юу гэдэг ямар нэгэн байдлаар татвараас зугатгаж байгаа ийм байдлуудыг бидэд хаана гэж одоо үндсэндээ хэлж байгаа. За сая ярьсан зүйлүүд дотроос дунгуйа тэр 21600 төрийн бус байгууллагууд бүртгэлтэй тэрний яг хэн юу хийгээд байгаа тухай нарийн судалгаа байдаг юм уу? За мэдээж энэ талтай бас одоо гэдэг одоо яг иргэний нийгмийн байгууллагуудын судалгаа бас тийм хангалттай байдаггүй. Үе үндсэндээ бас үгдийн тодорхой олон улсын байгууллагын санхүүжилтээр хийдэг. За эргээд энэ статистикийн одоо газраас гаргадаг одоо өрхийн мэдээллийн судалгаан дээр үндэслэж энэ бас тоо баримтууд ерөнхийдөө явагдаад байгаа. За тэгэхээр энэ хуулийн этгээдийн төрүн бас нөгөө талаас маань хэлж ирсэн энэ бүртгэлийн асуудал ерөөс зэгцрэхгүй байна. Тэгэхээр энэ бүртгэлийн асуудал бол мэдээж хуулийн этгээдийн усын бүртгэлийн тухай хуулиар зэгцрээ явж байгаа. Бидэд бас энэ дээр олон тоглогчид энэ төрийн бас байгууллагын нэрээр одоо ашиг олох үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ бол үндсэндээ нууж хагаадах зүйл байхгүй. Өөрөөр хэлэх юм бол сургуулиуд явж байна. Олон эмнэлгүүд явж байна. Энэ дандаа ашиг хийж байгаа. Үүний цаана эргээд одоо үгдийн татварын зугатах, татвараас зайлсхийх жижигхэн симхийг л ашиглаж байгаа боловч өмч хөрөнгөийнхөө хувьд эргээд тэр этгээдүүд одоо эрсдэлд орж байгаа гэдгээ бас өнөөдөр бодох хэрэгтэй байна. Магадгүй одоо үгдийн тэр этгээд тусгай зөвшөөрлөө алдаад тэр сургууль татан буугдахад тэр өмч хөрөнгийг өөрөө одоо хувьдаа авч болохгүй. За эргээд үүсгэн байгуулсан этгээд нь ямар нэгэн байдлаар одоо үгдийн урхан боллоо гэж зүгээр ингээ ярихад энэ өрийг хөрөнгийг нь одоо өр хөвгтүүд нь өмчлөх хэрэггүй болж байгаа. Тэгэхээр өнөөдрийн энэ нөхцөл дээр тэр симхийг ашиглаж энэ дээр төрийн бас байгууллагын нэрээр ашиг хийх үйл ажиллагаа явуулж байгаа нь бол зохисгүй маа. Энийгээ бас нэг талдаа гаргаж шийдээ энэ хуулийн этгээдийн бүртгэл зэгцтэй болдог. За энд бол зөндөө олон шийдэгдээгүй асуудлууд байна. Эхний ээлжинд бүртгэлийн асуудал байна гэж ойлгоо. Монгол улсын бүртгэлтийг нэг сонин жишээлбэл 21600 байгууллага бүртгэгдсэн. Татвар дээр очиод үзэхээр 6500 орчимод байгууллага бүртгэлтэй байгаа. Энэ төрийн бус байгууллага гэдгээр. Тэгэхээр бусд нь хаана бүртгэлтэй, татварын харилцаанд орд юм уугүй гэсэн нэгдүгээр асуудал гарч байна. За та нэг чухал юм яриад байгаа. Эртүүдийн нөгөө форумын уулзалтан дээр би байсан. Төрийн бус байгууллагын нэрээр өмч хөрөнгө бий болсон бол түүнийг одоо хэн нэгэн хүн үе дамжиж өвлөн авдаггүй маа гэдэг заалт байна тийм үү? Тэгэхээр энэ бол нэгдүгээр. Хоёрдугаар өшөө нэг юм нэг хүн өөрийгөө холбоогод яваад байна гэж тийм үү? Холбоо гэдэг чинь наадах нь хоёр хүн байхыг хэлж байгаа тийм үү? Тэгэхээр ингээд аль нь мэдэгдэхгүй байна гэж. За энийг ингээ харахаар нэг талаасаа юм бүтэц зохион байгуулалтын хувьд зэгсэлмээр юм шиг. Яг энэ талаар таны бодлыг юу юм бодож байсан? Яг сайн хэлсэн. Яг таны над асууж байгаа асуулт бүртгэлтэй холбоотойгоор хамгийн суур юм чинь болохоор бид нэр сайн байдаргач хэлж байна. Иргэний нийгмийн өөртөө бид нэр юг хэлээд байгаа юм бэ гэдэг чинь нэг номер асуулт тахгүй юу? Эхлээд тэрийгээ бид нэр ойлгох хэрэгтэй да. Саяны хэлж байгаа үйлдвэрчний эвлэл худалдаа аж үйлдвэрийн танхим бусад байгууллагууд энд орж ийн. Шашны байгууллагууд, улс төрийн байгууллагууд өргөн утгаараа иргэний нийгмийн байгууллагууд орноо. За дээрээс нь таны саяны дурдсанчлан сургууль цэцэрлэг эмнэлгүүд орноо. Тэгтэл энэ эмнэлгүүдийн энэ байгууллагууд чинь зарим нь бол ашиг хийгээд байгаа нь үнэ. Тэгэхээр нэгсэнд бол иргэний нийгмийн байгууллага гэж ерөнхийн энэ иргэний нийгмийн байгууллагууд дотроосоо яг иргэдийн эвлэлдэн нийт ирэхээрээ нэгдсэн иргэний сайн сайхны төлөө эрхийг хангахын төлөө ажиллаж байгаа байгууллагууд нь хийн тэд нар нь яаж дэмжиж эсвэл тэд нар эргээд нийгэмдээ ямар өр нөлөө үзүүлж байгаа гэдэг судалгаа тоо баримт бол үнэхээр дутуу. За миний хамгийн сүүлд бас нэг энэ төрлийн харж яснаар нэг хэлэх гээд байгаа өнцөг маань ямар үед иргэний нийгмийн байгууллагын бүртгэл өсөөд байна гэдгийг бас харах хэрэгтэй. Жишээлбэл миний санаж байгаагаар удирдлагын академийн багш нарын хийсэн 2014 оны гэдэг судалгаагаар
2010 оноос хойш огцон өссөн байдаг байхгүй. За тэр өссөн юутай холбоотой вэ гэхээр зэрэг олон улсын санхүүжилт юмнууд өссөн. Энтэй холбоотойгоор юу гарч ирдэг вэ гэхээр халаасны төрөмс байгууллагууд гэдэг юм гарч ирд юм аа. Энэ эдийн засгийн холбоо гэж таны нэрлээд байгаа чинь үндсэндээ ердөөсөө эднэр аа. Банкуудын холбоо одоо энэ дээр нэг жишээ дурдъя л да. Эрүүл мэндийн яамны дэргэд бид нэг иргэний зөвлөл байгуулах гэж үзчихсэн. Нилээн хэдэн жилийн өмнө Ламбагод ихэд сайд нэсэн. Тэр иргэний зөвлөл ямар ажил хийх гэжсэн бэ гэхээр зэрэг эрүүл мэндийн яамнаас явуулж байгаа бодлого шийдвэрт иргэний үзэл бодлыг оруулдаг бай. Тэгээд яамнаас санхүүжилт олгож байгаа байгууллагууд дээр хяналт тавьдаг бай гэсэн үндсэн хоёр зорилготой байгуулагдана гэд нэлээд олон энэ эрүүл мэндийн чиглэлээр ажилладаг төрөмс байгууллагууд иргэний зөвлөл байгуулах гэж байлаа. Гэтэл нөгөө талаас хэн орж ирсэн гэж хувийн эмнэлгүүдийн холбоо эмийн сангуудын холбоо эднэр орж ирээд бид нар ч гэсэн төрөмс байгууллагууд бид нар энийг чи эсэргүүцэж байна гэж орж иж байгаа. Гэтэл тэрний цаана юу явагдаж байна гэхээр энэ мэргэжлийн холбоод чинь төрийн хаан байгууллагатай нийлээд тэр ажлуудаа одоо бие-биенийгээ дэмжих ажлуудыг хийгээд иж магадгүй байхгүй. Тэгэхээр эдгээр зүйлүүд чинь өөрөө эргээд юундад тусч байна гэхээр бид нар иргэний нийгэм гэж хэнийг хэлээд байна вэ? Одоо тэгээд сургууль цэцэрлэг эмнэлгийг, хувийн эмнэлгийг энэ иргэний нийгэмд байгууллагад оруулаад ирчихэж байгаа юм бол энийг энэ өргөн хүрээнд нь харах юм уу яах юм? Холбоо гэдэг чинь хэлбэр бүтээцтэй. Иргэний нийгэмлэг гэдгийг өнөөдрийн байдлаар одоо төр засаг яаж ойлгож байгаа юм бэ? Энэ хуулийн шинэ нэр нь ашигын төлөө бус байгууллагуудын тухай хууль гараад байна шүү. Энэ дотор иргэний нийгэм гэдэг байгууллага яг юу гэж оруулаад байгаа юм бэ? За би яг түрүүн онцолж хэлсэн. Энэ бол их өргөө ойлголттой. Үүн дотроо бид нар яг ашигын төлөө бус хууль итгээд болох холбоо сангийн асуудлаар нийт тэргүүн шийдье гэдэг зүйл төр байна. За улсын хурлын бас нэр бүхий гишүүдээс улс төрийн нам буюу иргэний нийгмийн бас нэг одоо юу гэдэг гол тоглогчдын хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх чиглэлдээ явж байна. За манай яам дээрээс бас шашны тухай хуулийн асуудал бас яригдсан. За энийг бас үндэсний аюул байдлын ажлын албатаа бидэд хамтраад явж байгаа. Тэгэхээр энэ гол тоглогчдын асуудлууд бол шийдэгдэж байгаа. Одоо бас бидэд ахил дэвшил авчрах шашныхын чиглэлээр явах юм уу? Ер нь шашны тухай яриа энэ дээр. Шашны энэ байгууллагууд байгаа тийм янз бүрийн Монгол улсны үндсэн хуулиараа хин юундээ итгэх гин хувь хүний хэрэг учраас хорвоо дээр байгаа бүх шашны төлөөлөл орж ирчих гээд ирээд нь шүү дээ тийм ээ. Энэ жишээл төрийн бас байгууллага мөн үү? Мөн болбол энэ хуулиар орох уу? Эсвэл өөр хууль байдаг юм уу? Энэ тухай ярьж байгаа. За тэгээ. Ерөнхийдөө яг таны асуудал бол гол асуудал байна. Бас энэ судалгаанууд дээр ерөөсөө шашны байгууллагын нь төрийн бас байгууллагаар зохицуулагдахгүй гэдэг хуультай боловч маш олон энэ чиглэлдээ явж байгаа байгууллага төрийн бас байгууллагын статустайгаар үйл ажиллагаа явуулж байгаа. Бид энэ асуудлыг цэгцлэх үүднээс бас энэ хууль дээр хуулийн зохицуулах хүрээг хайгаад төрийн бас ашигын төлөө бас хуулийн этгээд нь шашны байгууллагын үйл ажиллагаанд хамаарахгүй. За энэ тусдаа хууль буюу тэр төр сүмийн харилцааны тухай хуулиараа зохицуулагдана. Нэгдүгээрт. Хоёрдугаарт төрийн бас байгууллагын тухай хуулиуд нь шашны үйл ажиллагааг хийхгүй. Энэ зааг ялгааг бидэд бас цэгцтэй авч үзэж байгаа. Энэ хууль эрх зүйн орчин гарч иж бас энэ өнөөдрийн бас яриад байгаа олон сэдвүүд яригдана. За түрүүн бас Ш.Ариунаа илтгэгчийн юу ч гэсэн бид улс төрийн намын тухай асуудлыг энэ хуулиар зохицуулахгүй. Дээрэс нь ерөнхийдөө холбоо сан гэдэг асуудлыг одоо зохицуулах гэж оролж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 97 оны одоо ашигын төлөө төрийн бас байгууллагын хууль дээр сангийн асуудлыг ерөөсөө ганцхан зүйлээр зохицуулсан байдаг. Эхэл бүхэл бүтэн бас нэг хуулийн этгээдийн хэлбэр буюу энэ бололцоо байсаар байтал энэ асуудал нь тодорхойгүйгээс болоод өнөөдөр одоо юу гэдэг иргэд олон нийтээс зүгээр дуртай үедээ хандив босгож магадгүй тэр босгосон олон нийтийн хөрөнгийг ХКК болгох энэ үзэгдэл бас мэрсэр гарсан. Энэ буюу одоо олон нийтийн хөрөнгийг өөрийн болгоод авч байгаа энэ үзэгдэл байж байна. За яг одоо бас нэр зааж ярихад одоо ийм тохиолдлууд бол гарсан байна. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол энэ ашигын төлөө бус хуулийн этгээд олон нийтээс санхүүжилч юм уу тодорхой энийг нийгмийн сайн сайхны олон нийтээс мөнгө босгочоод хүн өөрийнхөө хөрөнгө болгохыг оролцсон юм байна. Ийм тохиолдлууд бас гарсан. За энэ бол одоо үндсэндээ энэ хуулиар бас тодорхой хэмжээнд хааж өгч байгаа. Энэ ажиллагаа бол байж болохгүй. Эргээд бас олон нийтэд сайн сайхан зүйл хийж нийт тусдаа нийгэм тусдаа үйл ажиллагаа хийнэ хичээд. Тэгвэл мэрэгжлийн холбоодын шиг орох иргэдийн нэгдэл дээр. За би мэрэгжлийн ашигын төлөө байгуулдаг ажлуудын холбоо. Зөв. За мэдээж одоо бас тодорхой жишээнүүдийг яриа. Түрүү банкны холбоо. Эндгээр эргээд банкуудын холбооны одоо бас энэ 97 оны хуулийн дагуу эднэр үүсгэн байгуулагдсан. За нефт импортлогчтой холбоо. Эднэр тодорхой хэмжээний бас өөрсдийнхээ салбарт тулгамж байгаа энэ асуудлаа төр засгийн шийдвэрт одоо хүргэх ийм юм асуудлуудаа бас ярьдаг. Жишээ нь банкуудын холбооны үйл ажиллагаа бид нар бас энэ хуулийг байж байхдаа анхаарч үзэхэд нийт одоо юу гэдэг банкны ажилчдыг яаж давтан сургах, яаж одоо ур чадварыг нэмэгдүүлэх ч гэдэг юм уу энэ чиглэлдээ явдаг. Банк хоорондын одоо юу гэдэг гүйлгээг одоо сайжруулах чиглэлдээ хамтран ажиллах гэдэг юм уу ийм чиглэлдээ бол байна. Тэрнээс биш энэ хууль дээр бас хатуу хоригдлууд орж өгч байгаа. Мөнгөний бодлогод нөлөөлөх, эргээд энэ одоо дамгаа байдал үүсгэх
эргээд энэ картел үүсгэх, монопол байдал үүсгэх, ханшийн өсөлтөнд нөлөөлөх зэрэг ийм үйл ажиллагаа хийх юм бол тэр эдийн засгийн холбоог шууд татан болгохоор орж байгаа. Тэгэхээр энэ эргээд нийгэмд одоо нийгэм тогтцсон зүйлүүдийг бас хүлээмжшөөрөхөөс гадна бас хууль эрх зүйн талдаа зэгцтэй болгож байгаа. Үүний цаана бидэд бас нэг зүйлийг бас анхаарах хэрэгтэй байна. Бас энэ ашигын төлөө бас хуулийн этгээд энэ иргэний нийгмийн байгууллагыг чадахыг дэмжих чиглэлдэл явж байгаа. Өнөөдөр олон улсын байгууллагууд шилжиж байгаа. Танаа иргэний нийгмийн байгууллага тоо өссөн боловч бас чадахын асуудал бол сул байна. Энийг бол хаана хүлээмжшөөрж байгаа. Энэ чадахын асуудлаас хамаарат бас эргээд энэ тодорхой ажил гүйцэтгэх асуудлууд залгардж байгаа буюу санхүүжилт олгох гэсэн одоо эргэлзээтэй байдал үүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол тэр олон улсын байгууллагууд нь юу гэхээр олон улсын байгууллагуудын салбар төлөөлөгчөд дамжуулж Монгол улсад тодорхой үйл ажиллагаанууд явуулж байгаа байхгүй нийт тусдаа. Тэгэхээр өөрөөр хэлж байгаа тэр өнцгөн нь юу гэхээр танаа иргэний нийгмийн байгууллага үндсэндээ чадахын асуудал бас сул байна. Тэгэхээр энэ чиглэлдээ бас бодиттой алхам хийхгүй бол бидэд бас яг нь ерөнхийдөө тооны өнөөс өцөлт. Тэгэхээр хоёул ингэ чадахын ярихаас өмнө та түрүү ярьж байна. Банкны холбоо, нефть импортлогчдын холбоо гэдээ байна гэж. Тэгээ энэ хоёр холбоо чинь тэгээд эмэгтэйчүүдийн холбоотойгоо яг адилхан статусаар явах юм уу? Тэгээд эн чи яг тодорхой ашигын хойноос хөөцөлдөж байгаа байгууллагуудын ашиг сонирхлоо илэрхийлсэн. Энийг та энэ шинэ хуулиараа яаж зохицуулж байгаа юм бэ? Энэ яг зайлан гарсан байж байгаа. Онцлог бүхий холбоон дээр эдийн засгийн холбоо гэдэг тусдаа зохицуултууд байгаа. Ямар үйл ажиллагаанд хийх вэ? Гэтэл бусад буюу мэргэжлийн холбоо энэ дундаа нийт тусдаа үйл ажиллагаа явуулж байгаа холбоог хэрхэн яаж дэмжих вэ гэдэг асуудал нь энэ хуулийн гол амин сүнс явж байгаа. Ямар үйл ажиллагаанууд нийт тусдаа гэж үзэх юм. Нийт тусдаа үйл ажиллагаа явуулж байгааг нь ямар байдлаар төрөөс дэмжих юм. Ямар давуу талууд байгаа. Төрийн зарим чиг үүргийг нийт тусдаа үйл ажиллагаа явуулж байгаа холбоонууд мэргэжлийн холбоонууд шилжүүлж авах эрхийн давуу талтай байна. Татварын хөнгөлчлөлтүүд тэд идэлнэ. Дээрэс нь одоо юу гэдэг нь тодорхой мэргэжлийн одоо юу гэдэг нь боловсон хүчний сургах, давтан сургах, ёс зүйн асуудлыг хариуцах. Магадгүй тодорхой зөвшөөрлүүдийг олгох асуудлыг тэр холбоонд хариуцуулах. Эргээд иргэний нийгмийн одоо юу гэдэг нь салбарыг заавал сонсох ёстой гэж ярьдаг шүү дээ хууль тогтоомж гаргахтаа. Энэ чиглэлдээ тэдний ашиг нэг жоох системтэй ярихгүй бид нар нэг юм руу бүх юм ингэ тасралтгүй яриад байхаар ингэ хүмүүст ойлгомжгүй сайн яриуд өөрсдөө ч ойлгомжгүй болчих гээд байна. Та юу гэнэ? Тийм би саяны тэр эдийн засгийн холбоо гэдэг дээр саналаа хэлэх гэдэг. Одоо энэ хуулийн нэр нь өөрөө эхлээд бол төрийн байгууллагын тухай хуулийг шинжилэн найруулж байгаа. Орж иж байгаа нэр нь ашигын төлөө бус хуулийн этгээдийг ашигын төлөө бус хуулийн этгээдийн тухай хууль. За хуулийн зорилт нь болохоор зэрэг Монгол улсын үндсэн хуулиар тунхагласан иргэдийн эвлэлтэн нэгт эрхийн баталгааг хангах, иргэний нийгмийн хөгжлийг дэмжих, ашигын төлөө бус хуулийн этгээд эрх зүйн байдал үйл ажиллагаатай холбогдсон нийтлэг харьцааг зохицуулна гэж. За энэ чинь нөгөө ашигын бус гэж байна шүү дээ. Энд дээр эдийн засгийн холбоог оруулж ирээд байгааг одоо би нөгөө илтгэгчээс асуух гэдэг л да. Яагаад эдийн засгийн холбоо гэдгийг энд заавал оруулж ирж байгаа юм бэ? Тэгээд оруулж ирэх эрэхтэй эдийн засгийн холбоо нь өөрсдийн ашиг сонирхлоо хамгаалах, нийтэд тусдаа үйл ажиллагаа эрхлэх зорилгоор ашигын төлөө хуулийн этгээдүүд нэгдэн эдийн засгийн холбоог байгуулж болно гэсэн ба. Тэгэхээр энэ нь өөрөө ашигын төлөө байгууллагууд ашигын бус байгууллага байгуулжжээ. За тийм байна гэж харъя те. Гэтэл энэ нь яагаад дахиад нийтэд тусдаа үйл ажиллагаа хийхин төлөө байх гэж. Жишээлбэл би түрүүнийхээ жишээг л дахиад хэлэх гээд байгаа хгүй эрүүл мэндийн салбарт яг тэр зовлон бол төрд учирдаг энийг олон жил ярьж байгаа. Эрүүл мэндийн чиглэлээр ажилладаг нөхөн өрчвийн өсвөр насны хүүхдүүдэд нөхөн өрчвөө гэр бүлийн сургалт зөвлөгөө өгье гэдэг энэ олон байгууллагууд төрөөс өгж байгаа энэ мөнгө чинь боловсролд зарцуулж байгаа мөнгө эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа мөнгө чинь бодлоготойгоо уялдахгүй хүндээ өрөхгүй байна. Энийг хүргье гэдэг. Нөгөө талаас энэ мөнгнүүдийг хэн авдаг вэ? Хувийн эмнэлгүүд авдаг, хувийн сургуулиуд авдаг. Үнэн биз дээ. Тий. Тэгчээд ийм тэр ашиг хуваарлагдгүй чинь дараагийн асуудал болчиход байгаа. Тэгэхээр ингэж ашиг хийж чаддтай тэргүй ашигын төлөө ажиллаж байгаа байгууллагууд одоо өөрсдийнхөө эрх ашигыг илэрхийлж гэж байгаа. Тэгэхээр ашигын төлөө байгууллагын үндсэн эрх ашиг нь ашиг олоход хамгаална үсттэй. Тэхийн тулд нийгмийн сайн сайхны төлөө ажиллах хэрэг энэ зүйл чинь үндсэндээ энэ иргэний нийгмийн байгууллагын концепц гэдэг юм чи байхгүйгээсээ болоод та хэд ийм төр хөдөлт ороод байгаа маа. Дээрээс нь түрүүн тэр нөгөө холбоог яриад байна л да. Холбоо гэнүү сан гэнүү нэг нэр чинь нэг нэрнүүд ч юм бол өөр байхгүй юу. Тэгээд дээрээс нь тэр иргэдийн эвлэлтэн нийт ихэд халдахгүй байх. Зүгээр дөрмөндөө хугацаагаа заана гэсэн байх болохоос биш
заавал 1 жил 2 жил одоо тэр удирдах зөвлөлийн гишүүнийг тэдэн жилээр ингэж хийн гэсэн юмнуудыг оруулаад авах шаардлагагүй байхгүй юу. Тэгэхээр эдийн засгийн холбоо гэдэг энд орж ирснээрээ өнөөдрийн эрх барьж байгаа байгууллагууд халаасныхаа байгууллагуудыг баталгаажуулж байна л гэж харж байгаа. За яг энийг тавиад. Энэ дэр ингэж хэлээ. 97 оны хуулиар ч гэсэн энэ холбоодууд байгуулагдсан явсан. Энд өнөөдөр энэ хуулийн дагуу явж байгаа. Мэдээж ийм холбоонууд зөндөө байна. Өнөөдөр та бодоод үз. Мэргэжлийн мэргэжлийн институт. Энэ өөрөө данд нь ард нь мэргэжлийн аудитын компаниуд байдаг. Эднүүд бас ярих юм байна. Энэ салбарт орж ирж байгаа этгээдүүд ямар шаардлага байх ёстой, энэ цензурыг олгодог. Энэ зүйлийг үүсгэж болохгүй. Дэлхийн нийтийн чиг хандлагаар иргэдээс гадна тодорхой бас хуулийн этгээдүүд төрийн байгууллагаас бусад хуулийн этгээдүүд бас тодорхой хэмжээний ийм ашигын төлөө бус хуулийн этгээд холбоотуудыг байгуулах эрхтэй байдаг. За энэ асуудлыг нь харин хүрээ хязгаарыг нь тодорхой зааж өгж байгаа нь энэ хуулийн бас давуу тал. Өмнөх хуулиар бол үндсэндээ нөгөө одоо юу гэдэг нийт тусдаа үйл ажиллагаа явуулж байгаа холбоотоос ялгах зүйлгүй адилхан тоглолт хийдэг. Ийм зүйл байсан бол энэ дээрээс эргээд тодруулж өгч байна. Энэ дээр одоо эргэлзэх зүйл бол байхгүй. Харин ч одоо зааг ялгаатаагаар ямар этгээдүүд тэр эдийн засгийн холбоо гэдэг зүйлийг байгуулж болох юм бэ гэдэг зүйлийг хэлж өгч байгаа нь хамгийн одоо сайшаалтай гэж би хэлж байна. Окей. Яг энэтэй холбоотойгоор улс төрийн намуудын дэргэд залуучуудын холбоо гэж байх. Тэгээд ингээд яваад үзэхээр нөгөө чинь төрийн бус байгууллагын статуст тамгатай байх. Эмэгтэйчүүдийн холбоо байгаа. Аль нэг намын одоо манай эмэгтэйчүүдийн холбоо. Нөгөөдөг чинь бас төрийн бус байгууллагын статус. Тэгсэн мөртлөө төрийн бус байгууллагын нэрээр улс төрийн ажил хийж байгаа байхгүй. Хүмүүсийг хүмүүж сурталчилгаа явуулдаг. Энийний заг ялгааг яах? За энэ хуулиар бас шийдэж байгаа. За үндсэндээ өөрөөр хэлэх юм бол төрийн бус байгууллагын тухай хуулиар бас нэг дагж орж байгаа улс төрийн намын тухай хууль дээр өөрчлөлт орж байгаа. За энэ бол улс төрийн нам гэдэг өөрөө нэг талдаа бас иргэний нийгмийн байгууллага бас үндсэндээ хэлбэр шинжийн хувьд бол төрийн бус байгууллагатай нэлээд дүүж очдог институт байж байгаа. Энэ институт өөрөө эргээд бас дэрэгдээ төрийн бус байгууллага чиглэлээр байгуулах нь бас зохимжгүй маа. Нөгөөт нь яг таны хэлдэг шиг тусдаа хуулийн этгээд буюу тусдаа үүргүүлээдэг, тусдаа эрхтэй, тусдаа тамгатай, тусдаа гэрчлэгээтэй явж байгаа. Тэгэхээр энэ нөгөө талдаа за би одоо бас яг улс төрийн одоо хүн биш учраас мэдэхгүй. Энэ өөрөө эргээд нэг улс төрийн төлөвшөлтөд бас муугар нөлөөлдөг гэдэг судалгааны дүнгууд харагдаж байгаа. Тэгэхээр бид цаашдаа энэ хуулийн өөрчлөлтөөр улс төрийн намын дэрэгдэх одоо төрийн бус байгууллага гэхээс илүүтэйгээр дэрэгдээ сонирхлын гэдэг юм уу тодорхой юм одоо клубын зарчмаар ажиллах болцоо гэнэ. Энэ бол өөрөө одоо дэлхийн нийтэд явдаг улс төрийн намын жишг юм байл л дээ. Улс төрийн тодорхой А намын дэрэгдэх одоо эмэгтэйчүүдийн клуб одоо тий ахмадуудын клуб, залуучуудын клуб ч гэдэг юм. Тэгэхээр энэ байгууллагууд ажиллаа явах болцоо. Хэрвээ тэр нөө яриад байгаа иргэний нийгмийг дэмжих сан байгууллага гэх юм бол энэ улс төрийн намуудын харьяа байгаа энэ байгууллагууд ямар ч хамаагүй юм байна гэдгийг ойлголоо тийм ээ. За тэгэхээр шашныг бид ярьсан. Шашинтай холбоотой бүх байгууллагуудыг тэр хүний үзэл бодол дээр итгэл үнэмшлийн голсон тий сүсэг бишрлийн байгууллага учраас тэгэхээр тэрийг бас төрийн бус байгууллагад үзэхгүй юм байна. Улс төрийн намуудын доор байгаа энэ байгууллагуудыг төрийн бус байгууллага биш болгох юм байна. Статусаар нь тий албан ёсоор нь бүртгэлээс хасах юм байна. За дараа нь тэр нөгөө мэргэжлийн холбоодыг тэгээ байлгаж ийнэ үгүй байгаа. Мэргэжлийн холбоод бол байна. Эдийн засгийн тэр холбоодууд байна. За тэгээ байхад нь ялгаж өгөх юм байна тийм үү? Тэгээ ялгаж байна. За ялгаад юугээрээ мэдрэгдэх юм. Жишээ нь эмэгтэйчүүдийн байгууллага тэр Монголын банкны холбоо хоёрын хооронд одоо тэр эдийн засгийн тэр дэмжлэг төвөөс авах юм уу тэр мөнгөтэй хүмүүс эмэгтэйчүүд чинь ямар ч мөнгөний биш байгууллага. За энэ дээр би бас тодорхой зүйлийг хэлмээр. Альва одоо яг иргэний нэмийн нүдээс энэ юм гэж хэлэхэд хэцүү. Өөрсдийн дүрм гэж байдаг. Өөрсдийн зорилго гэж байдаг. Ямар одоо чиглэлээр тэр нь ойлгомжтой. Тэр өөрөөсдийнхөө дэрэмжээр явна. Одоо асуудал би ингэж зүгээр л би зүгээр мөнгөний л асууж байгаа. За дэмжих гэдэг дээр тэднийгээ дэмжих юм уу? Эсвэл эднийгээ дэмжих юм уу? Мэдээж энэ талтай байгаа. Энэ дээр тодорхой залтууд мэдээж гэдэг биш. Яг тийм заалт нь байгаа. Би болохоор энэ дээр чи яг ингэж хэлэх гээд байгаа. Би яах вэ? Ер нь бол би нөгөө хэнийг төлөөлж яриад байна гэхээр зэрэг бид нар хүний эрхийн чиглэлээр ажилладаг. Сүүлийн 20 гаруй жил иргэний нийгмийн байгууллагад ажиллаж байгаа. Ийм хүмүүс нэлээд удаагийн хилцүүлэг юмнуудад саналаа нэгтгэсэн. Тэгэхээр эндээс бид нар энэ эдийн засгийн холбоо, мэргэжлийн холбоог тэр өөрөө нэг юм ингээд нэг ойлгочих хэрэгтэй байгаа юм. Мэргэжлийн холбоод гэдэг чинь бол тухайн мэргэжлийн хүмүүсийн эрх ашгийг хамгаалдаг. За энэ бол нөгөө эвлэлд нь нэгдэх тэр хүмүүс мэргэжлэрээс дур сонирхлоороо эвлэлд нь нэгдэх эрх нь бол байх нь зөв. Тэ? Нөгөө иргэний нийгэм гэж бид нар өөртөөгөө юу гэж яриад тодорхойлоод байна гэхээр зэрэг иргэн хүнд хинч байсан, эрэгтэй эмэгтэй, бэлгийн чиг баримжаа, нас хаана амьдарч байгаасаа үл шалтгаалаад тэр хүмүүсийн эрх ашигын төлөө ажиллаж байгаа, эрхийн төлөө ажиллаж байгаа байгууллагууд бид өөрсдөө иргэний нийгэм гэж хэлчихэд байгаа.
За тэгтэл бид нар энэ иргэний нийгэм миний яриад байгаа энэ иргэний нийгэм гэдэгт бол бид нарт одоо эрх мэдэл байхгүй, мөнгө байхгүй. За чин хүсэл бол байна. Өнөөдөр хүртэл төрөмс байгууллагууд энэ чиглэлээр ажиллаж ирсэн. Сүүлийн жилүүдэд юу болоод ирэхлээр мэргэжлийн холбоот ч юм бол одоо нэг ялгаа нь бид бол иргэдтэйгээ шууд хөрсөн дээр ажилладаг хүмүүсийн нэг хэлээд байна тий. Саяны эдгээр эдийн засгийн холбоо, мэргэжлийн холбоот хоёр ч болохоор хөрсөн дээр хүн дээр ажилладаггүй. Тодорхой мэргэжлийн чиглэлээр эсвэл эрх ашгаараа ашигын төлөөгөөрөө нэгдсэн хүмүүстэй ажилладаг. Тэгэхээр эн чинь зарчмын хувьд шал өөр зүйлүүд байхгүй юу? Эндээс эргээл буцаад бид нар ямар асуултан дээр унж ийн вэ гэхээр зэрэг тэгвэл энэ төрөмс байгууллагын тухай хуулийн нэрээр орж ирээд ашигын төлөө бас хуулийн нэрээр гарч байгаа энэ иргэний нийгмийн энэ хууль гэдэг чинь өөрөө хэний төлөө юм бэ? За одоо нэг би базаад ганцхан өгүүлбэрээр хэлэхэд энэ өргөн баригдсан байгаа хуулийг харахад бол нэг ийм харагдчихаа. Иргэний нийгмийн дэмжих зөвлөл гэж байгуулагдана. Тэр зөвлөл нь бол за яг хуу тодорхой хэмжээнд нэг төрөмс байгууллагуудаас хүмүүс гаргаад тэгээд орон тооны бус засгийн газрын хэрэглэх газрын дээр нэг ажлын алба ажиллана. Тэд нар ингээд нэг дэмжих чиглэлээр ажиллана. За энэ байгууллага нь олон улсын хандив юмнууд төслөөс санхүүжнэ. Энэ ердөөсөө засгийн газрын хэрэглэх газрын дэргэд байгаа бид нар шиг иргэний нийгмийн байгууллага болчихж байгаа байхгүй өөрөө. Зүү ясны яах гэвэл төр дэмжигч байгаа бол түрүүний анхны ярьсан тэр нийтэд тустай үйлчилгээнд дээр зарцуулж байгаа төсвийг энэ санд төвлөрүүлээд энэ иргэний нийгмийн байгууллага нь хүндээ хөргөж өгөх ёстой. Өөрөөр ердөөсөө олон улсын жишгийн юм концепц энэ байхгүй. Тэгтэл бид нар үндсэн үзэл санаа иргэний нийгмийг чиний хэлээд байгаа нийтэд тустай үйл ажиллагаа хийж байгаа тэр байгууллагад дэмжинэ гэдэг юм а хумж авч хязгаарлаж ойлгохгүй байгаа болохоор ингэж задраа явц. Тэгэхээр уул нь бол яг энэ иргэдтэй хүрдэг иргэдийн байгууллагуудыг иргэний нийгмийн дэмжих зөвлөл тэр сангаас дэмжих ёстой. Гэтэл энэ байхгүй эдийн засгийн холбоо, мэргэжлийн холбоог оруулж иж байгаа нь халаасны байгууллагуудаа төсвөөс дэмжих гээд байгаа ийм л хардтал төрүүлээд яалтчгүй төрүүлээд байгаа. За энэ дээрс би нэг зүйлийг хэлмээр байна. Яг одоо юу гэдэг нийгмийн халамжийн чиглэл гэдэг юм, эрүүл мэндийн чиглэлд эсвэл одоо юу гэдэг иргэд байгуулсан эсвэл одоо нийгэм тустай үйл ажиллагаа явуулдаг төрөмс байгуулсан л иргэний нийгэм гэж бас одоо явцрах нь бас одоо нэг талтай хэцүү байгаа. Энэ байгууллагуудын үйл ажиллагаа буюу нийт тустай нийгэм тустай тодорхой бүлэг тустай байгаа учраас бид нэр илүү их дэмжих зохицуулт нь орцсон байгаа. Түрүүн Ш.Ариунаа дарга хэлж байгаа бол манай хуулийн төслийг л ярьж байна л та. Яг л үндсэндээ орцсон байгаа зохицуултуудыг. Энд нийт тустай үйл ажиллагаа гэдэг 45 дахь зүйл дээр нь бид нар хуульчлал өгсөн. Энд бол ерөнхийдөө нийгэм хамгааллыг сайжруулах, эрүүл мэндийг дэмжих, боловсролыг дэмжих, нийгмийн шударгаас арчлал сайн засгийг бэхжүүлэх, хүний эрхчлөлийг хамгаалах, ялгуурлан гадуурхалтын одоо эсрэг тэмцэх, за байгаль орчин хүрээлэн орчныг хамгаалах, шинжлэх ухааны технологийн дэвшлийг дэмжих, нийгмийн эдийн засгийн хөгжлийг хөхүүлэн дэмжих, соёл урлагийг дэмжих, за ядуурлыг бууруулах, гамшигаас хамгаалах, цөөнхийн эрх ашиг хамгаалах гэсэн ийм зүйлүүдийг нийт тустай үйл ажиллагаа буюу энэ чиглэлдээ явуулнаа. Тэрнээс биш одоо юу гэдэг бидэд бас нэг л зүйлийг бас ойлгомоор байна. Нэг юм гарахтаа нөгөө хэд нь таалагдахгүй учраас одоо тэр бидэд нэг дээвэр дээр явмааргүй нэ гэж хэлж болохгүй. Энэ өөрөө эргээд гэх юм бол холбоо сангийн нийтлэг асуудлаас гадна эргээс мэдээж ямар чиглэлийг нь бас илүү их тодруулж зохицуулах уу дэмжих үү гэдэг асуудлыг бас түр мартахгүйгээр зохицуулж байгаа. Тэгэхээр өнөөдөр явцсан ганц зүйлийг би хэлэхэд ашигын төлөө бус хуулийн этгээдүүд холбоо сан байгуулж болохгүй зүйлийг хоригдж болохгүй. Өнөөдөр дэлхийн эдийн засгийн хангалтч тийм байгаа маш хэмжээний сангууд дандаа ашигын төлөө бус компаниуд байгуулсан байдаг. Тэнд мөнгөө оруулдаг, тэр сан дээрээ буцааж мөнгөө татж авдаг. Тэр сан нийгмийн сайн сайхны төлөө тэр мөнгийг хөргөнгийг арвижуулж үржүүлээд зарцуулаад явдаг. Ийм за энийг та яаж харж байна? Сая би хэлээд байгаа нь таны хэлж байгаа мэргэжлийн холбоод, эдийн засгийн холбоод, ашигын төлөө байгуулдаг байгууллагууд нийлээд эвлэлэн нэгдэж байгууллага байгуулж болно. Тэр үлчилгээтэй. Хамгийн гол нь тэд нарыг нийт тустай үйл ажиллагаа эрхлэх зорилгоор байгуулж болно гэд нөгөө төрөөс дэмжих гээд байгаа нийт тустай үйл ажиллагаа таны саяны дурдсан чиглэлүүд рүү оруулаад ирж байгаа нь ямар хардлага төрүүлээд байна вэ гэхээр тэр бид нар чинь мөнгөтэй ашигын төлөө ажилтдаг мэргэжлийн төлөө байгууллагууд. Энэ төрийн дэмжлэгтэй дэмжлэггүйгээр явчихна. Гэтэл бид нар өөрсдөнүүдээс юу гэж хараад байна гэхээр банкуудын холбоотой бид нар энэ банкны зээлийн хүч өндөр байна гэдэг одоо иргэн хүний эрх ашигын төлөө дуурахтаа банкуудын холбоотой зэрэгцэж дуурах нэ. Гэтэл зэрэгцэж дуурахтаа бид нар мөнгөгүй эрх мэдлгүй байгаа учраас төрийн жижигхэн дэмжлэг нийтийн тустай үйл ажиллагааны дэмжлэгийг авахар бол нөгөө банкны холбоо давхар энэ дэмжлэгийг авахар болчиход байгаа байхгүй. Нийтэд тустай үйл ажиллагаа эрхлэх зорилгоор гэл оруулаад ирэхээр. Тэгэхээр эн чинь л энэ хардталтыг төрүүлээд байгаа. Энэ халаасны төрөмс байгууллагыг дэмжиж байгаа. Хараагүй байна гэж би хэлэх гээд байгаа. Мэргэжлийн холбоо гэдэг нь энэ хуулийн этгээдүүд байгуулах гэдэг асуудал биш. Өнөөдөр мэргэжлийн холбооны асуудлыг бүгдээр спортын салбар дээр л хаавал үзэж л да. Монгол улс өнөөдөр саксны хоёр холбооноос болоод олон улсын тэмцээнд орж чадахгүй болчиход байгаа шүү дээ.
Энэ өөрөө мэргэжлийн холбоо байхгүй. Ганц цагч биш. Тэр төрийн бас Цаана байна. Монгол улсыг төлөөлөх, олимпийн тэр наадамд ч юм уу дэлхийн аврах шалралт тэмцээнд төлөөлөх эрхийг төрөөс өгчөөд байгаа тэр мэргэжлийн холбоонд. Тэгэхээр аль нэг нь яаж одоо юу гэдэг сонгон шалруулж хамтран ажиллах вэ гэдэг асуудлыг энэ үйлээр шийдэж байгаа. Мэргэжлийн холбоо гэдэг бол тэр. За нийлцтэйгээр энэ асуудлуудыг үндсэндээ тухайн салбарын дийлэнх олон хувийн харьцангуй олонхыг нэгтгэсэн этгээдийг одоо мэргэжлийн холбоонд одоо дүүцүүлж авч үзэх буюу энэ асуудлыг одоо сонгон шалралтын журмаар хамтран ажиллах байдлаар тухайн салбар нь одоо шийднэ. Хин шийднэ. Тухайн салбарын одоо төрийн засгийн төв байгууллага буюу эсвэл улсын хурлаас байгууллагын шийднэ. А бус орны жишгч юм байна. Өнөөдөр Япон гэхэд бол яг энэ мэргэжлийн холбоотуудын асуудлыг ерөнхий сайдын дэргэдэх одоо зөвлөлн шийддэг. Энд өөрөө эргээд тодорхой хэмжээний эрх олгож одоо мэргэжлийн холбоо гэж ингэж шийддэг асуудал байна. Аль сагсны холбоо нь Монголыг төлөөлж тэмцээнд орох вэ гэдгийг тий спортын хууль болон төрийн байгууллагын хуулиараа шийдэх болцоог нь одоо бид нээж ийн гэсэн үг. Бүгчүүдийн холбоо байна. Аль нь аль нь хууль ёсныхын аль нь биш. За эргээд энэ одоо юу гэдэг тодорхой нийгмийн албан салбар. Энэ дээр бол одоо ингээд ярихад жишээ нь хүүхд хамгааллын чиглэлийн 1000 төрийн байгууллага байна гэж байгаа байхгүй. Аль нэгтээ нь хийчихээр ерөөсө болдгоо. Тэгэхээр дээвэр холбоо гэдэг зүйл дээр та хэд нэгдээч, хүчээ нэгтгэж. Би гэдэг хандлагаас бид гэдэг хандлал руу явъя. Бид болоод ирэх юм бол бас аливаа юм дээр хариуцлагатай, чадвартай болно. Энэ судалгаан дээр байдаг л та. Нээлттэй нийгэм формоос хийсэн судалгаан дээр энэ ерөнхийдөө төрийн байгууллага байгуулж байгаа тооны харьцаанаас аваад үзэхээр түрүүн ч гэсэн Ш.Ариунаа хэлжсэн. Эдийн засгийн өсөлт буюу уулуурхайн салбарыг дамжиж одоо өсөлт нь эхэлснээсээ гадна бас нэг үүсгэн байгуулж байгаа хүмүүсийн том хандлага нь юу гэхээр ерөөсөө л тэр одоо юу гэдгийг гүйцэтгэх хэрэг мэдэл төрийн байгууллага удирдлага өөртөө үлдээх гэсэн. Дээрээс нь тэр өмч хөрөнгө болоод санхүүгийн үйл ажиллагаа өөртөө байлгах гэснээс болоод нэг хүнтэй холбоо буюу цүнхний холбоонууд өнөөдөр зүгээр тоог бол. За тэгэхээр ингээм. За төрийн бус байгууллагууд ямар их асуудал байгаа та бүхэн сонслоо. Та ч гэсэн аль нэгд нь ямар нэг хэмжээгээр шууд бусаар холбоотой байж магадгүй. Ямар ч гэсэн бид нар ардчилсан нийгмийн иргэд хэсэг бүлгээрээ сонирхлоороо өөрсдийнхөө төлөө юм уу, нийгмийнхаа төлөө юм уу, ийм ажиллах ардчилсан нийгэмд ийм иргэний холбоо гэж иргэдийн одоо иргэний нийгэм гэж яриад шүү дээ, тийм ээ. Иргэний нийгмийг олон улсын тодорхойлолтоор болохоор зэрэг мэдээлэлтэй нэгдсэн иргэдийг хэлнэ гэдэг. Мэдээлэлтэй нэгдсэн иргэдийг. Төрийн бус байгууллага болохоор энэ мэдээлэлтэй нэгдсэн иргэдийг мэдлэгтэй болгох, идэвхтэй болгох, тэгснээрээ иргэдийг бидний амьдралтай холбоотой төрийн шийдвэр гаргахад нөлөөлдөг болгох гэдэг нөгөө оролцоо гэдэг ойлголт гарч ирээд байна шүү дээ. Тэгэхээр өнөөдөр бидний ардчилсан нийгмийг барихтаа бид сонгуулийг явуулдаг болсон да. Хууль муулийн дандаа өөрчлөлт залтай явуулдаг гэсэн. За нэг юм явуулж байгаа. Сонгуулийн хооронд иргэд сонгосон хүмүүсийг хэн чадахгүй байна. Энэний нэг механизм бас энэ төрийн бус байгууллага тийм ээ. Яг болж ийн үгүй юу. Жишээлбэл та түрүү эрүүл мэндийн яамн дээр үнэхээр нөгөө эрүүл мэндийн яамд очиж байгаа манай төсвийн мөнгийг яаж ашиглаад байгаа юм бэ? Жишээлбэл одоо бүх эмнэлгийн газар дотор бүх эмнэлгийн том хашаан дотор эмч нар нь хувийн эмнэлэгтэй болцсон. Тэгээд хоёр газар үйлчлээд байгаа. Хоёр өөр нүрээр үйлчилж байгаа. Хоёр өөр үнээр үйлчилж байгаа. Бүх сургуулийн том хашаатай нөгөө бие тамирын том хашаатай байж бүгдээр нь дотор нь тэр захирал юм оролцоод хувилдаад орон сууц барьсан. Бие тамирын талбайнууд алга болцсон. Тэр нь дандаа юм төрийн бус байгууллага янз бүрийн нэрээр хийгдсэн. Нийтийн өмч алга болж байна. Энийг бас тодорхой төрийн бус байгууллагууд хийж байна тийм ээ. Тэгээ энэ бүхнээс болоод ийм олон асуудлуудыг зохицуулах шийдэх хэрэгтэй байна. Ийм хоёр төрлийн үнэхээр үзэл бодол байж байна. Тэгэхээр эднийг нэгтгэсэн нэг юм байна. Мөнгө. Санхүүжил. За энэ тухай ярив. Өнөөдрийн төрийн бус байгууллагуудын нийт санхүүжилтийн зөвхөн 2% нь төрийн ямар нэг одоо төслийг хэрэгжүүлсэн маягаар Монгол улсын төрийн бус байгууллагууд санхүүжүүлжээ. Нэгдүгээр. Хоёрдугаар. Бүх мөнгөний 67%-ийг гадаадын байгууллагуудаас санхүүжигдэж байна. Гуравдугаар монголчуудад нэгдүгээр татвараас чөлөөлдөг байсан чинь хавтгаараа эхлэхээр бүгдийг болцсон. Тэгээ ер нь энэ Монголын компаниудад төрийн бус байгууллагуудыг системтэйгээр тийм дэмждэг, тийм хүсэл бодолж байгаа байдаг. Тэглээгээд татвараас чөлөөлдөг. Энэ бүх байдлаас чинь болоод мөнгөний асуудал гараад байна.
санхүүжилтийн асуудал. Тэгээ энийг одоо яаж хийдэг гэж. За яг л энэ асуудлыг бас хуулийн одоо хамгийн чухал поинт болгож манай иргэний нийгмийн байгууллагын чиглэдэг бид ч бас авч үзэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ хууль эрх зүйн ерөнхий байдал, тодорхойгүй байдал, хийдэлтэй байдал, зөрчилтэй байдал нь энэ салбарын том эрсдэл болжээ. Үүндээ яг таны хэлж байгаа савлгаа орсон. 97 оны хуулиар нэгдсэн татварын хөнгөлчлөлтийг өргөн хүрээнд тавингууд энэ асуудал дээр нь ашиг хийх гэж байгаа буюу энэ нэр халахвчлах, за мөнгө угаах байдлыг одоо явагдаж эхэлсэн. Өөрөөр хэлэх юм бол олон улсын одоо бас байгууллагуудаас чийлж байгаа. Манай энэ төрийн бас байгууллагын сектор бас мөнгө угаах эрсдэл нь 65% та гарч байна. Хууль эрх зүйн орчин ил тод байдал, нийлтэй байдлын асуудлаа шийдэхгүй бол энэ салбар бас эрсдэлтэй байна гэдэг зүйлийг бидэд зөвлөж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бидэд энэ хуулиасаа гадна татварын хуулиудыг ярьж байгаа. За мэдээж татварын хуулиуд одоо эх оноос шинжилсэн найруулга буюу багцаараа хэрэгжиж байна. Тодорхой хэмжээний одоо татварын хөнгөлчлөлүүд орсон байна. Энэ дээр гэх юм бол одоо юу гэдэг нийт тусдаа үйл ажиллагаа буюу тодорхой аж ахуй эрхэлж олж байгаа орлогыг нь бас татвараас чөлөөлөх. За магадгүй одоо юу гэдэг хандивлагч талын одоо урамшуулах асуудал бас тодорхой хэмжээнд орсон. Гэхдээ энэ бол чамлалтахаар байгаа. Энийг бол би хүлээмжшөөрнө. Өөрөөр хэлэх юм бол шинэ хууль дээр зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй Монгол улсын иргэний байгуулсан төрийн байгууллага хандив өгсөн бол үнийг нь одоо бас татварын хөнгөлөх чөлөөлөх асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энийг бас цаашдаа бас иргэний нийгмийн байгууллагын гол нэг санхүүжилт асуудал бол иргэд өөрөө оролцох асуудал. Иргэд өөрөө тэр үйл ажиллагааг дэмжих асуудал. Тэгэхээр энэ өөрөө иргэд төр өөрийн аж ахуй үйл ажиллагаа олох одоо санхүүжихээс гадна иргэд тэрийг яаж дэмжих вэ гэдэг асуудлыг бидэд татварын зүйлээрээ л тэрийг одоо өдөөж өгөх ёстой. Тийм байгууллагад дэмжлэг өгсөн бол тэрийг татварын өөрийнх нь хүн амын орлогын татвараас чөлөөлдөг юм уу? Зардал тооцох нь ба шүү дээ. Татвараас зардал тооцох юм. Зардал тооцохоор ашгаасаа багасгана гэсэн санаагаар яаж. Үүнийгээ дагаад эргээд төрийн байгууллагууд нь бас нэг юм хэвшмэл хандлагаасаа бидэд ойлгох хэрэгтэй. Тайлагнах асуудал байх хэрэгтэй. Мэдээж хандивлагчтай тайлагнах асуудал байх хэрэгтэй. Гишүүдтэй тайлагнах асуудал байх хэрэгтэй. Дээрээс нь одоо юу гэдэг нь тодорхой төрийн эрх мэдлийг шилжүүлж авсан бол энэ үйл ажиллагааг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг тайлагнах асуудал байх хэрэгтэй. Гэдэм үү энэ тодорхой бас энэ тайлагнах татварын байгууллагатай тайлагч гэдэг юм уу? Яг энэ дээр ямар тань байна. За сайн байд даргын хэлж байгаагаар бол яг одоо би эргээл нөгөө асуулт руу буцсан шүү дээ. Иргэний нийгмийн байгууллагуудыг буюу яг иргэдийн нийтлэг ашиглалтын ажиллаж байгаа байгууллагуудыг төрийн бодлогоор дэмжиж гэж байгаа бол татварын орчин чухлаа. Гэхдээ таны яриад байгаа жишээ бол нэлээд одоо иргэний нийгмийн байгууллагуудын ил тод нөө тайлагнах үйл явц нийл болсны дараа иргэд ингэж хандивлах, аж ахуй нэг хандивлах энэ юм нэрнэ. Одоо номер 1 биднэрт ямар хэрэгцээ шаардлага байдаг вэ гэвэл таны түрүүний дурдсан тайлангууд дээр ч байгаа. Иргэний нийгмийн байгууллагуудын хүний нөөцийн асуудал маш хүндээ. Цалингүй ажилтгаа. Дээрээс нийгмийн даатгал ашигын төлөө компаниудтай ижлэхэн хэмжээнд татваруудыг төлдгөө. Энэ нь эргээд биднэрт маш том тээг болдог. Гэтэл өндөр хөгжилтэй орнууд иргэний нийгмийн байгууллагуудыг дэмжээ гэх юм бол гэхээр яадгүй гэхээр зэрэг иргэний нийгмийн байгууллага салбарт ажиллаж байгаа ажилтны нийгмийн даатгалын шимтгэлийг чөлөөлдөг байх те. Сайн дурын ажилтны дэмждэг байх, урсгал задлыг төлдөг байх ийм зохицуултуудыг хийдэг. Гэтэл манад бол энэний нэрдээсээ байхгүй. За дээрэс нь одоо тэр ашигын төлөө бус нийт тусдаа үйл ажиллагаа явуулж байгаа ийм байгууллагуудад энэ дэмжлэгийг өгч байгаа бол эргээд нөгөө бидний хардтал буюу тэр нийт тусдаа үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагуудын жагсаалтанд нөгөө мэргэжлийн холбоод эдийн засгийн холбоот ч ороод ирэхээрээ зэрэгэл хэрвээ бидний одоо иргэний нийгмийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн даатгалын энэ зэрэг хөнгөлтүүдийг эдлүүлэх гэж байгаа бол тэгтэл энэ салбарт чинь дахиад тэр мөнгөтэй байгууллагууд буюу эдийн засгийн холбоо, мэргэжлийн холбоод ороод ирвэл эн чинь эргээд нөгөө нэг зөв бус юм чинь буцаад орчих шүү гэсэн юм асуулт байна. Тэгэхээр одоогийн энэ дээр бол биднэрт дээрээс нь санхүүгийн дэмжлэгийг өшөө нэг тансан зүйлийг харагдаад байгаа. Юу гэхээр түрүүний таны дурдсан судалгааны дүнгүүдэд бас хэлжсэн. Төрийн байгууллагаас 2% өгдөг. Аж ахуй нэг иргэдээс цөөхөн хандив ирдэг. Тэгээ бусад санхүүжилт буюу олон улсын байгууллагуудаас санхүүжилт ирдэг гэж. Гэтэл одоо энэ хууль дээр юу гэж байгаа вэ гэхээр зэрэг хэрвээ төрөмс байгууллага экстремизм, терроризмын тийм оролцоотой мөнгийг оруулж ирсэн бол тэ хориглох зүйлд орчиж байгаа. Гэтэл иргэний нийгмийн байгууллагууд бол тэрийг мэдэх боломжгүй тий. Энэ ажил чинь уул нь бидний ойлгож байгаа татвар юм уу Монгол банк юм уу тагнуулын газар нь хийж явах ажил байх. Гэтэл энэ бол эргээд биднэрт сөрөг нөлөө үзүүлнэ. Санхүүгийн ямар ч дэмжлэг байхгүй, орон зай байхгүй дээрээсээ бүр ийм хүндрэлтэй байдалд оруулах юм. За бас таны яг хэлж байгаа дээр бас би нэмээд яг тодруулга хэлчихье гэж бодож байна. Бас зөв юмнуудыг хөндөж ярьж байна. Бид энэ байгууллагуудыг яаж мэдвэ? Экстремист байгууллага, террорист байгууллага, энэ мөнгө угааж байгаа байгууллагууд бид яаж мэдвэ? Энэ байгууллагуудын энэ эрсдлээс хамгаалж энэ хууль дээр тодорхой залт орсон байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол
энэ байгууллагуудын жагсаалтыг тагнуулын ерөнхий газар болоод цагдаагийн ерөнхий газар хамтарсан байдлаар жагсаалтыг гаргачна. Энэ дэлхийн нийтээрээ ч явдаг жишг нь. Дээрээс нь нүүбийн 20 грамжаа авагдсан этгээдүүдийн жагсаалтыг угаасаа нүүбээс гаргацдаг. Энэ байгууллагуудыг бид бас энэ чиглэлдээ мэдээлж ажиллана. Тэгэхээр энэ төрийн бас байгууллага иргэний нийгмийн байгууллагууд нь санаа санхүүжилт авахаа бас эрсдлээс бас урьдчилан сэргийлэх өөрсдөө механизм бүрдэж байгаа гэсэн үг. Өнөөдрийн байдлаар бас яг энэ ажиллагаанд бас дадлгүй учраас түрүүн миний хэлж байгаа 65% хүртэл хувийн эрсдэлтэй салбар байна гэдэг зүйлийг бас дурдж байгаа. Тэгэхээр бид энэ хууль эрх зүйн орчноор төрийн бас байгууллагуудаа чангалах гэдэг юм уу, хязгаарлах гэхээс илүүтэйгээр энд мэргэжлийн яг энэ салбар дээр чин сэтгэлээс ажиллаж байгаа хүмүүсээ дэмжих гэдэг л үүднээс давтан хэлж энэ хууль та сая татварын тухай ярьлаа. Гэтэл өнөөдөр төрийн бус байгууллагуудыг гадаадын төрийн бус байгууллагууд гадаадын сангуудаас дэмжиж байгаа. Яг л өөр арга байхгүй тодороосоо байх. Тэгэхээр Польш, Унгар зэрэг улсууд яг адилхан нэртэй зүйл байгуулад, яг адилхан нэртэй сан байгуулад төрн хэмжээж өгнөхгүй шийддэг. Тэгээд дараа нь Оросд ер нь бол Оросууд гадаадын байгууллага санхүүжилж байгаа бүх төрийн бус байгууллагыг гэж нэрлэхгүй гадаадын агент гэдэг нэрээр бүртгэж аваад тэгээд үндсэндээ Оросын төрийн бус байгууллагууд нь үндсэндээ цөөн болсон. Манай Унгар, Польшид бас тэгж байна. За чи төдөөс дэш зардал авж байгаа бол тайлангаа гаргаа гэж байна тийм ээ. Энэ бүхний доор хэрвээ ингээд гадаадын байгууллагуудын санхүүжилтийг зогсоочих юм бол Монголын төрийн бус байгууллагууд хаагдаж эхлэх юм байна гэсэн ойлголт яваад байгаа. Та энийг яаж харж байна? За энэ дээр бол хязгаарласан хоригдсан зүйл бол байхгүй. Өөрөөр хэлэх юм бол энэ төрийн бус байгууллагууд гадаад дотоодын санхүүжилтийг авах. Тэр нэг экстремист, террорист, мөнгө угаах тэрнээсээ гадна тийм ээ. Гадна авч болох эрх нээлттэй байж байгаа. Тэр олон улсын байгууллагууд тухайлсан төрийн бус байгууллага холбоонд бас өгж болно. Иргэний нийгмийг дэмжих санд өгж болно. Иргэний нийгмийг дэмжих зөвлөл маань өөрөөсөө 9 гишүүнтэй байхаар хуулийн төсөлд орсон. Өөрөөр хэлэх юм бол тодорхой юм 9 салбарын төлөөлөлөөс орно. Өөрсдөө нээлттэй сонгон шалруулалтаа салбар гарч ирнэ. За магадгүй байгаль орчны чиглэлээр нэг итгээд, за хуулийн цэцэглэлийн чиглэлээр нэг итгээд, за нийгмийн халамжийн чиглэлээр нэг итгээд ч гэдэг юм уу ийм тодорхой 9 салбарыг тавьсан байж байгаа. Эндээс нээлттэйгээр шалгаруулаа гараад ирнэ. Үндсэндээ 9 гишүүнтэйгээр иргэний нийгмийн хөгжлийг дэмжих, тентх сайн засаглалыг төлөвшүүлэх, дотоод засаглал, ёс зүйн хэмжээг мөрдүүлж ажиллах, төртөө бодлогын түвшинд харьцах энэ үйл ажиллагааг координат хийж энэ салбараа дэмжиж ажиллах юм. Энэ 9 хүн чинь хинд мөнгө шийдэх юм. Ерөнхийдөө нэг юм байгаа. Яг ерөнхийдөө тий. Сангийн зарцуулдаг энэ 9 хүн шийднэ. Тэгэхээр чинь энэ 9-ийг чинь энэ 9 дотор өөрийнхөө оруулах гэдэг нэг бөөн зодон болох нэ. Тэгээ Орсон хойноо нөгөөдгий чинь энэ жижиг дунд үйлдвэрийн сан гэдэг нэг айхтар юм боллоо шүү дээ. Бөөн бантан тий. Бөөн авилга тий. Дивийн болохгүй баталгаа хаав. Нэг юм байгаа. Ер нь энэ дан төрийн бас байгууллагч ирсэн олон улсын байгууллагаас ч гэдэг юм уу эсвэл дотоодын төрийн байгууллагаас эсвэл гишүүдийн татвар ханиулагчаас үйл ажиллагаа явуулж болно. Энэ сан гэдэг бол тодорхой хэмжээний бас ийм өгсрүүдээс бүрдсэн. Тэгвэл эргээд энэ асуудал нь тэр яг түрүүн Ариунаа дарга хэллээ шүү дээ. Энэ салбар дахь цаашдаа яг мөн чанараа авч явыг бол бас хүний нөөц чадваржуулах асуудал. Тэгэхээр бид энэ 9 гишүүн бол илүү их бодлогын түвшинд явж ажиллана. Дээрээс нь магадгүй төрөөс яг нийт тусдаа үйл ажиллагааны тэргүүлэх чиглэлүүдийг засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөртөөгөө уялдуулж 2 жил тутамд шинжилье гэж байгаа. Магадгүй өнөөдөр хүүхд хамгааллын асуудал, нийгмийн халамжийн асуудал тэргүү ээлжинд байх бол энэ чиглэлийн жагсаалтыг гаргаад төрөөс энэ үйлээр дэмжээрэй гэд тодорхой тэр санд мөнгө өгч болно. Энэ чиглэлийг захиран зохицуулах эрхийг энэ санд өгч байгаа. Гэхдээ энэ сангийн үйл ажиллагаа бол нээлттэй тод бүх юм нь олон нийтэд ил тод байхаар хуулийн төсөл дээр бас тусч байгаагаар бас нэг онцлог байна. Тэгэхээр энэ олон хардталтын цэглэх нэг асуудал бол нээлттэй байдал. За та юу нэ? Тэгэхээр яг энэ сантай холбогдуулаад яриа л да. За иргэний зөвлөл яг өмнө нь бол засгийн газрын 4 хүн нь 5 хүн иргэний нийгмийн байгууллагаас гэж орж ирсэн. Сүүлийн хувилбар дээр бол иргэний нийгмийн байгууллагуудаас гаргаад засгийн газар бол батламжлана л гэсэн санаа байгаад байна. Тэгвэл тоглоомын дүрмийг засгийн газар журмаа гаргаад батлана гэж тоглоомын дүрмийг засаг батлах нэ. За үнэхээр төр засгаас иргэний нийгмийн байгууллагыг дэмжих гээд байгаа бол яагаад төсвийн мөнгөөс нийтийн тустай ажил үйлчилгээг дэмжихгүй байгаа юм бэ? Яагаад энэ сан чинь олон улсын байгууллага хандивын мөнгөөр л хийх гээд байгаа. Тэгэхээр энэний ардталд
Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг томоохон байгууллагууд Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Азийн хөгжлийн сан томоохон байгууллагуудад одоо Европын холбоо хүртэл юу гэж ярьж байна гэхээр зэрэг танаа төрд мөнгө өгөөд ингээд бодит амьдралдаа хүрдэггүй алга болчих юм аа. Төрийн бас байгууллагын дамжих гэр энэ олон хүмүүст хинт нөхөө мэдгүй маа гэж тэ. Тэгэхээр магадгүй энэ сангууд энэ одоо зүгээр хаалттай энэ сангуугийн тоглогч нар төртөө нийлээд сангаа ийшэнд хийх гэж магадгүй. Тэгтэл энэ тэр толомын дүрмийг засаг өөрөө шийдэж байгаа тохиолдолд энэ өөрөө биднэрт яг иргэний нийгмийн байгууллагад яаж бодиттой тусах юм бэ? За тэгээд дөрөв сайн байр дараагаас нэг иргэний нийгмийн байгууллагын чадхын асуудал яриад байсан. Одоо сүүлийн жилүүдэд бидний ойлгож байгаагаар бол төрийн байгууллагын албан хаагч юмнуудыг иргэний нийгмийн байгууллагууд чадварчулж байгаа. Ялангуяа хүний эрхийн чиглэлээр, төрийн үйлчлэгийн чиглэлээр бол иргэний нийгмийн байгууллагууд төрийн байгууллагыг чадварчулах сургалтууд өгөл одоо хаасаагүй хийдэг болчихсон байна. Тэгэхээр одоо энэ зөвлөл бол иргэний нийгмийн байгууллагыг чадварчулах гэдэг талаасаа илүү биш ээ. Олон улсын жишгээрээ бол нийтэд та үйл ажиллагаа явуулах гэдэг төсвийнхаа мөнгийг энэ санд байршуулж байгаа. Энэ дээр ажилдаг мэрэгжлийн иргэний нийгмийн байгууллагууд нь өөрсд дотроо юмаа гаргаж ирж ярих. Одоо Австралийн жишээлбэл ердөө нэг сайт байдаг байхгүй. Тухайн жилд бэлгийн хүчирхийлэлд өртсөн хүүхдүүдэд хамгаалахад олон байгууллагууд би ийм үйлчлэгээ үзүүлнэ, ийм үйлчлэгээ үзүүлнэ гэдэг нээлттэй. Эргээд тэр нь ямар үйлчлэг үзүүлсэн нээлттэй, тайлан нээлттэй. Ингээд ирэхээр зэрэг тэр чиглэлийн төрийн үйлчлэгээ иргэдтэй хүрдэг байх жишээтэй. Тэгэхээр уул нь бол ийм л юм бид нар хүсэж байгаа. Гэтэл одоо энэ бас өөр болоод байгаа. За яг ийм хийгээд юу болох вэ? За яг энэ чиглэлийг л уг нь хийчихэд байгаа. Өөрөөр хэлэх юм бол төсвөө санхүүжүүлэхгүй. Тэд заавал 9 хүн байдгүй юм биш. Төсвөө санхүүжүүлэхгүй гэсэн зүйл бол байхгүй. Ийм байж байгаа. Гэхдээ бидэд яг иргэний нийгмийн дэмжлэг зөвлөлийн асуудлыг бас сайн засаглалыг хэрэгжүүлдэг. Энэ чиглэлдээ нэлээд бас төлөвшсөн одоо бус орны бас нөхцөл байдлуудыг харж үзсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ бол Шотландд бол байна. Яг ийм зөвлөл бас ажилдаг. Тодорхой хэмжээний засгийн газар та хяналт тавьж шахалт үзүүлж ажилдаг. Эргээд яг энэ Ариунаа дарга хэлж байгаа шиг бас нийгмийн нийтийн сайн сайхны төлөө ажиллаж байна. Энэ төлөвтэй ажиллаж байна. За ийм жишгүүд Скандинавын орнуудад бол байна. Тэгэхээр бидэд бас одоо юу гэдэг шинээр хинч мэдэхгүй зүйлийг гаргаж ирээгүй. Бас дэлхийн нийтэнд туршицсан энэ чиглэлдээ яваад алхаад бас хэрэгжүүлээд болж байгаа зүйлүүд байна. Ийм шийдвэр гаргалт болоод санхүүжилт за эргээд энэ асуудлууд нь бол төрөөс хараат ус байхаар энэ хийцэн байж байгаа. Тэгэхээр эргээд хамгийн гол нь нээлттэй ил тод байдал тэнд орох хүмүүсүүдийн сонгон шалралтыг л бид нэр нээлттэйгээр хийж чадах юм бол энэ асуудал бид нар нэлээд тийм яг ямар хэлбэртэй байх тухай зөндөө ярьчлаа. Мөнгө нь яаж орох тухай, хийг хязгах тухай. Тэгээ ингээ бүгдээр ингэ хараад үзэхэд ер нь энэ иргэний нийгмийг гэж юу хэлээд байгаа юм. Тэрийг яаж дэмжих юм, зарчим нь юу юм гэсэн үзэл баримтлал концепцаа хэлж баталбал яасан бэ гэсэн тийм яриа явагдаж байгаа. Ийм төсөлж байгаа бах. Энийг яаж харж байгаа. Та нэг минутанд одоо бид 3 минут байд хэлэхгүй. За энэ 12 онд бас улсын хурлд өргөн баригдсан байж байгаа. За яг хөө зүгээр аль түвшинд батлах вэ гэдэг асуудал бол маргаантай юм шиг байна. Энийг улсын хурлд оруулах ёстой гэж ярьдаг бас хүмүүс бий. Гэхдээ өнөөдрийн хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулиараа бол болцоогүй байж байгаа маа. Цаашдаа бид иргэний нийгмийг одоо төрөөс хэрхэн яаж авч үзэх вэ гэдэг бодлогын биш баримт боловсруулах болцоотой юу бол болцоотой. Энд бол гол тоглогчдоо бидэд бүгдийг нь оролцуулах хэрэгтэй. Энд улс төрийн намууд орох хэрэгтэй. Төр сүмийдүүд нь орох хэрэгтэй. Гэхдээ тэр нь ихтэй үзэл баримтаа хэлж батлах нь зөв буруу юу? Эргээд бас нэг зүйлийг хэлэх хэрэгтэй. Энэ хууль гэдэг бол зүгээр нэг амьгүй цаас биш. Энэ өөрөө эргээд бас төрөөс энэ салбарт хуулийн өмнө үзэл баримтлаа ярьж болохгүй. Байж болно. Тэгвэл эргээд бас хууль гэдэг нь заавал тэр бичиг баримтыг гарсны дараагаар хийх ёстой гэдэг зүйл биш. Хуулийнхаа ихний үзэл дотор үзэл баримтлыг оруулж болдгоо юм байна. Хуулийг яг үзэл баримтлал дээр боловсруулж байгаа, тодорхой судалгаан дээр үндэслэж байгаа, харьцуулсан болоо бодлогын харин тэр чинь маргаан гаргаад шүү. Та энийг яаж харж? Одоо иргэний нийгмийн байгууллагууд юу гэж үзэж байгаа вэ гэхээр зэрэг сая бид нар ярьлаа штэ. Мэргэжлийн холбоо, эдийн засгийн холбоо, сургууль, цэцэрлэг, үйлдвэрчний эвлэл, иргэний нийгмийн байгууллага, хүний эрхийн чиглэлийн байгууллага бүгд иргэний нийгмээ гэд үзчихэж байгаа тийм. Дотор нь ашгийн бус гэж ялахаар болчиход байна. Энэ төөрөлдсөн олон юм дотроосоо Монгол улсын төр энэ иргэний нийгмийн хөгжүүлэх арслыг бэхжүүлэхэд иргэний нийгэм гэж алигаа бид нар авч үзээд тэднэрт шаардлагатай ямар зүйлээр нь дэмжих юм бэ гэдгийг гаргаж ирэх буюу үзэл баримтлалаа гаргая гэж. Тэгэхээр сайн байр дарганы дурдсанаар 2012 онд Монгол улсын үндэсний хэмжээнд орон нутгийн төрөмс байгууллагууд нийлээ 500 гаруй хүмүүс цуглаад 2 өдөр бид нэр хилцээд өмнө нь зөндөө онлайнаар хилцэж 2 өдөр бодитоор хилцээд иргэний нийгмийн төрөөс иргэний нийгмийн талаар баримтлах үзэл баримтлал гэж гаргасан юм.
засгийн газар баталсан яг таны саяны хэлсэн шалтгаанаар улсын хурлд өргөн баригдаагүй ингээд өнгөрчөө та. Гэтэл энэ бол альва хууль батлагдах байгаа зохицуултыг хийх гэж байгаа бол эхлээд үзэл баримтлал. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ яагаад нэг талдаа гарч чадахгүй байгаа юм бэ гэвэл энэ иргэний нийгэм гэж хэнийг ойлгох юм бэ гэдэг чигээс нэг болоогүй болохоор энэ хууль цаашаа явахгүй байгаамаа. За тэгэхээр ингийн үндсэндээ бол энэ дуусшгүй яриа. Нэг цагийн дотор дуусахгүй. Нэг цаг маань болчихлоо. Тэгэхээр одоо юу тодорхой байна гэхдээ зэрэг үүнхээр олон үзэл бодлууд байна. Зөвхөн энэ иргэний нийгмийн талаар. Тэгэхээр юуны өмнө за хуулинд орсон ороогүй хамаагүй тэр үзэл баримтлал дээрээ эхэлж нийгэм даяа ярилцсан. Тэгээ тэрийгэ баталъя гэсэн юм ойлголт гарч ирж байгаа. Яагаад гэвэл иргэний нийгэмгүйгээр ардчилсан төр засаг нийгэм ажилтдаггүй. Иргэний нийгэм бол энэ улс төрчдийг шийдвэр гаргадаг хүмүүсийг хяндаг машин. Нөгөө талаасаа иргэд эвсэлтэнд нэгдэж үзэл бодлоо илэрхийлэх учиртай. За ийм мэтгэлцээн боллоо. Өнөөдрийн мэтгэлцээний тэр одоо энэ иргэний нийгмийн хуулийг төрийн бус байгууллагын хуулийг ашигын төлөө бус хуулиар солиод явхад ямар бэрхшээлүүд тулгарч байгааг бид нар маш дэлгэрэнгүй ярьлаа. Төрийн бус байгууллагын тухай хуулийн өөрчлөлт иргэний нийгэмд сөргөөр нөлөөлөх үгүй юу гэсэн. Та бүхэн ийм олон үзэл бодлол байгааг харлаа. Тэгээ энэ бол дөнгөж эхэлж байгаа орон даяар явж байгаа үзэл бодлын мэтгэлцээн гэж ойлгож байгаа. Тэгэхээр манай энэ мэтгэлцээнд оролцож өөрсдийнхөө санаа бодлыг маш дэлгэрэнгүй чухал тайлбартайгаар хэлж өгсөн миний баруун гар талд дэмжиж оролцсон Ш.Ариунаа, зүүн гар талд П.Сайнзориг, хууль зүйн яамны хүн, төрийн бус байгууллагын хүн та хоёр талархаж байна. Манай нэвтрүүлгийг үзсэн үзэгч та бүхэндээ бас талархаж байна. Энэ өнөөдрийн үзэл санаа бол бидний амьдралд нөлөөлөх үс тийм том зүйлийг ярьлаа. 2-7 хоногийн дараа дахин уулзтлаа. Баяртай. Баярлалаа. 600 мянга гаруй хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцж байна. Тэдний 46% нь цэвэр усны хангамжгүй байна. Хайраар цэнэглэлийн картын худалдан авалтын 10% нь цэвэр усны хангамжгүй сургуулиудад ус цэвэршүүлэгч түгээхэд зарцуулагдана. Хүүхэд бүрт цэвэр ус төсөл Mobicom